За, намайг Эрдэнэсүрэнгийн Бачим гэдэг, Чингэлтэй дүүргийн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төвөөс оролцож байгаа. Амар райны үзэсгэлэн худалдаанд бол одоо энэ жилдээ 3 дахь жилдээ оролцож байгаа. Манайх болохоор Монгол авдар цэвэр модон 3D сэлбэртэй авдар гэдгээрээ түлхүү оролцдог. Тэгээд нөгөө цагаан сарын уламжлалт цар тавгаараа бас оролцдог. Манайх яг үйлдвэрлэдэг бүтээгдэхүүн гэх юм бол ерөнхийдөө бүх төрлийн модон эдлэл сэлбэртэй сэлбэргүүгээр гардаг. Тэгээд жишээлбэл авдар, мөлхөө, камен, тэгээ иргэнэг, гал тогоо гээд одоо ор гэх жишээний бүгд манайх захиалгаар хийдэг байгаа. Үзэсгэлэн худалдаандаа бол Монгол ахуйгаа дээдээд авдраараа оролцдог байгаа. Мэдээж энэ чинь ямар ч түрээсийн нөхцөлгүйгээр оролцож байгаа юм чинь бид нарт бол асар том дэмжлэг болж байгаа. Нэг ч төгрөг төлөхгүйгээр энд 22 хоног борлуулалт хийж байгаа. Тэгэхээр чи одоо жил болгон нийслэлээ хүлээн байгуулад одоо нөөцөө бэлдэж байгаад үзэсгэлэн худалдаанд оролцдог. Тэгэхээр бид нарт асар том дэмжлэг болж байгаа.